Welcome to Igcse Geography online course. Teacher Ц.Бат-Эрдэнэ and Г.Гантулга. Then 1. Population and Settlement. Topic 1.1. World Population Increase. Teacher Ц.Бат-Эрдэнэ and Г.Гантулга. За сайн бацгаана уу? Та бүхэнд Igcse Geography за газар зүүн онлайн курсын 1-1 дэх сэдэв болох Дэлхийн Хүн Амын өсөлтийн талаарх хичээлийг орё. Okay, за тэгэхээр энэ дээр population explosion-ийн талаар ярих чинь. За Дэлхийн Хүн Амын тесрэлт гэсэн үг. За тэгэхээр the population of the world is exploding. It's growing by 78 million people every year, which means an extra 215,060 people every day. За энэ дээр юу гэж байна гэхээр за Дэлхийн Хүн Ам бол өсөлт нь бол exploding буюу маш эрчимтэй өсөж байна. За ингээд жилд бол дунджаар 78 сая хүнээр Дэлхийн Хүн Ам нэмэгдэж байна. За энэ нь өдөрт 215,060 хүнээр Дэлхийн Хүн Ам өсөж байна гэсэн одоо дата мэдээлэл гаргаж ирж байна. There are 150 more people now than there were 1 minute ago. За энэ дээр юу гэж хэлж байна вэ гэхээр за яг одоо бидний энэ цаг үе дээрээс 1 минутын өмнө буюу 150 хүнээр нэмэгдсэн байна гэсэн. Тэгэхээр минут тутам 150 хүнээр дэлхий өсөж байна гэсэн ийм тооцоол байна. За энийг бид нар бас Worldometer-ээс live датагаас харж болно. За энэ одоо хэдүүлээ live датаар ороод Worldometer-ийн одоо мэдээллийг харцгаая. Okay, if there are 30 people in your class, the world's population increases by this amount every 12 seconds. За энэ минутыг хэдүүлээ секундээр шилжүүлээд таны ангийг одоо 30 хүүхдэд гэж бодох юм бол 12 секунд тутамд яг таны ангитай адилхан хэмжээний хүмүүс дэлхийд нэмэгдэж байна гэж ингэж үзэж болох нэ. Recently, the United Nations (UN) released a report which said that the world population was likely to be more than 10 billion people by 2100. Over 3 billion more than live in the world today. За нэгдсэн үндэсний байгууллагаас одоо нэгдсэн үндэсний байгууллагын тайланд 2100 он гэхэд Дэлхийн Хүн Ам бол 10 тэрбум төрнө гэсэн. За энэ бол одоогийн байгаа Дэлхийн Хүн Амаас дор хаяж 3 тэрбумаар их байна гэсэн ийм магадлал байна. За 1804 он хүртэл бол 1804 онд бол дэлхийн маань анхны тэрбум хүндээ өрсөн. За түүнээс хойш болвол одоо 2 тэрбум хүрэд 1927 онд 2 дахь тэрбумд өржээ. It took until 1804 for the world to reach its first billion people and a century more until it hit 2 billion in 1927. За энэ хоёрын хооронд бол одоо хэдэн жил болсон байна вэ гэдгийг хэдүүл харахаар 123 жилийн дараа 2 дахь тэрбум руу өрсөн байна. Гэтэл эхний 1800 онд бол 1 тэрбумыг хүрсэн байна. However, due to reductions in the death rates in many countries during the 20th century, the population had risen to 6 billion in 1999 and by 2022 it had reached 8 billion. За гэсэн мэдээч бол нас баралтын хувь багассантай холбоотойгоор 20-р зууны үед тийм ээ Дэлхийн Хүн Ам 6 тэрбумд 99 онд төрсэн бол за дөнгөж саяхан буюу 2022 онд 8 тэрбум төрсэн байна. За яг хизээ хүрсэн бэ гэдэг талаар энэ дээр судлаа. World population reached 8 billion in November 15, 2022. 2022 оны 11 сарын 5-нд Дэлхийн Хүн Ам 8 тэрбум төржээ. United Nations is forecasting that population will reach 10 billion by 2083, but these numbers are estimated. За нэгдсэн үндэсний байгууллагын одоо таамаглаж байгаа 10 тэрбум төрөх 2083 онд гэж таамаглаж байна. За гэхдээ энэ тэгээд одоо таамаглалууд бол одоо тоонууд бол таамаглал юм аа. The size of the increase during the rest of the 21st century will depend on whether the number of deaths continues to fall and whether the number of births can be reduced in those parts of the world where they still remain much higher than the death rates. За тэгэхээр эдгээр тоонуудын өөрчлөлтүүд нь 21 дээр зунд юу гэж харагдаж байна гэхээр нас баралтын одоо хувь те улам багасах, за мөн дээрээс нь төрөлтийн хувь бас багасах хэрэгтэй байна. Гэсэн хэдий ч төрөлтийн хувь маань бол нас баралтаас бол илүү байх ёстой тэгжээж дэлхийн маань бас Хүн Ам маань өснө. Гэхдээ бол төрөлтийн хувийг бол бууруулах, нас баралтын хувийг бас бууруулах хэлбэрээр доктортой одоо Хүн Амын өсөлтийг барих боломжтой гэж ингэж харж байна. За тэгэхээр Дэлхийн Хүн Ам 8 тэрбум төрсөн, одоо 10 тэрбум хүрэх чинь тэгээ энэ дэр юу болох вэ гэдэг талаар хэдүүл энэ дэр харъя. All of those extra people mean more living spaces will be needed and many parts of our planet are already becoming more and more crowded. За энэ маш олон хүн байгаа учраас эдгээр хүмүүс төрүүлсэн амьдрах одоо орчин байр одоо газар орно хэрэгтэй. За тэгэхээр манай дэлхийн маань бол нэг дэлхий байгаа тийм ээ. Тийм учраас бол эдгээр газрууд маань бол илүү одоо ийм шигүү суурьшсан байдалтай болж эхэлж байна гэж ингэж ойлгож болно. There will be a lot more mouths to feed and more water will be needed. За тэгэхээр маш их одоо хүнс тэжээлийн хомсдолд орно. За энийг бол шууд утгаар хэлэх юм бол
олон амийг тижээр гэж ярьж байна тийм. За тэгэхээр ус болон хүнсний хомсдолд орно. Өшөө илүү хоол хүнс ус хэрэгтэй болно гэсэн үг. More energy will be required and there will be also a lot more waste to dispose of. За энэ дээр юу гэж хэлж байна вэ гэхээр тухайн одоо энэ маш их хэмжээний эрчим хүчийг бид нэр зарцуулна. За тэгээд мөн түүнээсээ гадна маш их одоо хог хаягдлыг бол одоо гаргана. За тийм учраас бид нар бол одоо дэлхийн хүн ам өсгөн бол иймэрхүү үр дагаврыг авчирна гэж ойлгож болно. More people will mean that more transport is needed and more roads, railway lines and airports will need to be built. За тэр хүн ам өсгийн хэрээр дэд бүтцийн асуудлуудаас мөн яригдана. Жишээлбэл одоо зам те төмөр зам, автозам, за агаарын тээврүүд ингээд барих шаардлага гарна гэсэн үг. За дараагийн слайд хэсэг дээр хэдүүлээ дэлхийн хүн ам өсөлтийн графикийг харж байна. За энэ дээр одоо дэлхийн хүн ам 1800 оноос эхлээд одоо 20 дугаар зууны эхэнд гэхэд бол огцом өсөлтийг үзүүлж за 2 тэрбумаас 8 тэрбум руу өссөн. Энэ графикийг харж байна. За энэ дээр бол одоо 1927 онд 2 тэрбум, 1960 онд 3 тэрбум, 74 онд 4 тэрбум, 87 онд 5 тэрбум гээд явсан байна. За энийг бол бид бас бичлэгээр та бүхэнд үзүүлье. За дэлхийн хүн амын өсөлтийг хэдүүлээ ингээд харах юм бол энд онууд нь байна тийм ээ. За тэгээ үүнийг бол доор одоо энэ схемээр харуулсан байна. Эхний 1 тэрбум хүрэхэд бол 1804 жилийг зарцуулсан бол нэгээс 2 тэрбум одоо руу хүрэхэд 123 жилийг, за 2-оос 3 тэрбум руу 33 жилийг, 3-аас 4 тэрбум руу 14 жилийг, 4-өөс 5 тэрбум руу 13 жилийг, 5-аас 6 тэрбум руу 12 жилийг, 6-аас 7 тэрбум руу 12 жилийг, 7-оос 8 тэрбум руу 11 жилийг зарцуулсан байна. So, okay, we are showing you how long does it take to reach billions by a years. So it takes like 123 years to 1 to 2 billion, and also it's shortening by the years. And 3 to 4 billion it takes 14 years, and 4 to 5 billion it takes 13 years. So the rapidly growing world population is. За ингээд одоо нэг тэгсэд болох одоо та бүхэн зориулсан эхний товч мэдээлэл маань дууслаа. За тэгээ эндээс та бүхэн шууд цааш нь дэлгэрүүлээд үзээрэй. За мөн та бүхэн зориулаад одоо энэ сэдвийн хүрээнд ирж байгаа шинэ үгсийг танилцуулъя. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа.